тэргээр одоо хүүхдүүдийн шахмат тоглоомод бас байна. Тэрнийхээ энэ шатаа дуусныхаа дараа өшөө механик энгийн цахилгаан схем болсон энэ тоглоомод хийх боломжтой. Зөвхөн энгийн тоглоомуудаа бол харьцангуй техник хэрэглэгдэх механизмуудыг ашигласан навигчил хэмжээ дамжин маш шаардсан энэ хүүхдийн сэтгүү хөгжүүлэлт нэлээд энэ тустай энэ тоглоомод байдаг. Мэдээж цахилгаан хэлхээний хичээлүүдийг үзэж байгаа судалж байгаа учраас одоо юу гэдэг сүүлийн үеийн одоо электрон цахилгаан тоног төхөөрөмжүүд тэдгээртэй одоо харьцсан баг тийм ээ. Тэгээ одоо юу гэдэг энд байгаа хэлхээнүүдэд бүх юмыг нь бол хүүхдүүд өөрсдөө ухсраад тийм ээ. Тэгэхээр энд нөгөө сургалт явж байгаа учраас эхлээд цаасан дээр эсхийн зургийн зурдаг дараа нөгөө snap circuit гэдэг манай одоо энэ хичээлийн одоо хамгийн одоо нэг хийгдэж байгаа хэлхээ байгаа л та. Энэ хэлхээнд дээр нөгөө зурсан хэлхээгээ эхлээд өөрсдөө ухсарч үзүүлээд тэгээд ажиллаж явах юм бол яг нь дараагийн одоо бит бүтээл болгоод одоо энэ машинаа ухсардаг гэж байна. Энэ пневматик машин дээр мотор хийсэн одоо деталь болоод хийцүүдийг энэ одоо хөлөө тасраа цахилгаан хэлхийг нь ухсраа тэгээд тэрийг хөдөлгөх өдөрдох одоо тийм яг одоо зургат тэгсүүд энэ бол бас яг нөгөө мотор хийгээд тэгээд яг энэ одоо цахилгаан хэлхийг нь бол одоо яг энэ Юномат хөтөлбөр маань өөрөө онцлог нь гэх юм бол физик, сайенс гэж шинжлэх ухааны буюу хими анги те хими биологи анги гэдэг байгаа. Тэгээд зураг хөдөлмөрийн анги, тэгээд технологийн анги, за тэгээд бас математикийн хичээлийг ингээд энэ таваад хичээлийг хамтд нь интеграцлаад хөтөлбөртөө оруулах боломжтойгоор маш онцлог байдаг. Яагаад гэвэл одоо манай төхөөрөмжүүд дээр тодорхой хэмжээний бүтээл хийхийн тулд эхлээд хүүхэд зураг зурж байгаа. Зураг нь зөв байна уу, үгүй байна уу те? Яг тэр зургийнхаа дагуу тэр бүтээлээ хийхэд одоо хийж байгаа бүтээл нь ажиллахгүй юу гэдэг чинь бас нэлээд нарийн техник хэрэгтэй болж байгаа. Тэгэхээр ингээд айгүй олон төрлийн ингээд чадварыг сорж байгаа гэсэн үг л дээ те. Австри улсад бүтээгдсэн Юноматикийн аюулгүй ажиллагааг хангасан олон үйлдэлтэй бага урын технологийн тоног төхөөрөмж нь үйлдвэрийн том хэмжээтэй токер, өрөм, хөрөө, фризер, точил гэх мэт суурь машинуудыг ширээний болгон жижигрүүлж бага насны хүүхдүүд болон эхлэн суралцагчдад зориулан үйлдвэрлэсэн бүтээлч машин юм а. Сүүлийн 10-ад жил Европ, Хойд Америк, Азийн улсуудын ерөнхий боловсрол болон ихтэй сургуулиудын технологийн хичээлд маш түлхүү хэрэглэгдэж тэр тусмаа боловсролын системд нь нэвтрэх болжээ. Харин энэхүү дэлхийн боловсролыг Юномат Education компани их орондоо нутагшуулж шинжлэх ухаан техникийн боловсролыг олон улсын түвшинд хөгжүүлэх зорилго тавин ажиллаж байгаа юм а. Юномат төхөөрөмжүүдийг ер нь ашигласнаар хүүхдүүд сэтгэн бодох чадвар нь илүү хөгжиж байгаа, зохион бүтээгч авьяас нь илүү нээгддэг. Тэрнээс хамгийн гол нь хүүхэд хоёр гараараа маш сайн юм зохиож бүтээх юм ажиллагаа сурдаг. Тэгээд мөн биедан болон баг хамтаа олноор ажиллах чадвартай болдог. Тэгээ хамгийн гол нь зүгээр практикаас гадна юм практик дээр суурилсан юм илүү хийх боломжууд гардаг. Ихэнхдээ сургуулиуд дээр болохоор айгүй онлайн түвшинд илүү их заадаг бол Юномат хөтөлбөрийг хэрэгжүүлснээр практик дээр хүүхдүүд өөрөө гараараа юмыг зохион бүтээх, урлах, за бүр явандаа ингээд робот электроникжуулах, ингээд конструкт бүтцээс электроник бүтц рүү ингээд хувьсаж оруулах гэх мэт маш олон ийм шат амжилттай хөтөлбөрүүдийн ачаар зохион бүтээгч за Монголын ирээдүйн шилдэг инженерүүд ч гэсэн болж төрөх боломжтой болж байгаа. Гаргасан зургийнхаа дагуу машин дээр ажиллаад өөрсдөө гараар ингээд юм аягаад хийсэн юм хөдлөөд яваад энэ хэрэгцээгүүд их оромтой баяртай байт юм л да. Одоо манай энэхүү улсын сургуулиуд чинь голцууд бүр дээр үе Оросын том тоног хөрөмжтэй ганц хайхын тоног хөрөмж байдаг. Тэгээ хүүхдүүдтэй хичээл ороход нь голцууд нэг ном хуулдаг. Номон дээр одоо суугч дээр тэдэр сэтгүү хуул гэдэг юм. Эсвэл жижигхэн зураг зурулдаг. Тэгээд хүүхдүүд бол яг үүндээ жимнээс бол технологи хичээл дээр ойлгохтой боловсруулж чадахгүй байгаа л гэж бодод байгаа юм да. Тэгээ бид нар болохоор тэр байдлыг багцсан засах зорилготой. Би энэ хаг гэсэн энэ хаг их гоё байсан. Энэ төхөөрөмжн дээр нь ажиллана. Тэгээд бас хага ажилласныгаа дараа өөрөө үзэн тэгээд гоё болсон байна уу гэдсэн харна. Хамгийн гоё нөгөө төхөөрөмжн дээр нь ажиллана.
хэрэг ихгүй байдаг. Энд ч тэгээд маш их зүйл сурна мэднэ. Тэгээд бас гарын эвдүүтэй болно. Гоё та нар ихгүй байгаа бас өөртөө ирж бас өөртөө ажиллаж болно хөрөмжин дээр нь хэрэг гоё байдгийг та нар бас өөртөө мэдэрээ. Намайг Атганбаатарын Андин гэдэг би 47 дугаар сургуулийн 4-ийн ангид сурдаг. Сармагчин өнөг тэгээ үсээрээ дамждаг хүүхэд энийг хийхэд хэцүүлдэг. Энэ дугаарыг би 2 хоног явсан. Миний хийсэн зүйл бол институтээр бас сансын үлээ хийсэн. Олон юм хийдэг тэгээ бас электрон амдаар ажилладаг илүү гоё. Найзуудаа манай дууд нэрээрээ. Монгол улсынхаа хөгжилд хувь нэмэр оруулах чадвартай, бодит боловсралтай хүмүүс асар их хэрэгтэй байгаа юм. Тэднийг бага наснаас нь бэлтгэх их улсад гар бие оролцож яваа Unimat Education компаниг бид энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ үзэгчтанд онцлон танилцууллаа. Хэрэв үзэгч та Unimat боловсролын талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг авахыг хүсвэл 95 95 10 68 89 18 01 дугаар утсуудаар тодруулах боломжтой. Үзэгчдээ баялаг бүтээгч дэд хэмжээний нэвтрүүлгийнхаа энэ удаагийн дугаараа бид эрүүл мэндийн салбарт баялаг бүтээгч ганцхан эмнэлэг дээрээс бэлтгэж байна. За ганцхан эмнэлгийн маань хувьд уламжлалт ангаах ухааны 5 төслийн аргыг Европ эмчилгээтэй хослуулан хүргэдгээрээ давуу талтай байгаа юм а. Ингээд ганцхан эмнэлэг үйл ажиллагаатай хамтдаа танилццгаая. Хүн амынхаа эрүүлэнхийн мананд сүүлийн 8 жил тасралтгүй үйл ажиллагаа явуулж байгаа ганцхан эмнэлгийг энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ онцолж байна. Баян хонгор аймгаас үйл ажиллагаагаа эхлүүлсэн эдний хамт олон 2015 онд Улаанбаатар хотод анхны салбараа нээсэн бол үйл ажиллагаагаа өргөжүүлэн нийслэлдэх 2 дахь салбараа ийхүү аль биесээр нээж байна. Ганцхан эмнэлгийн эхний салбар 15 ортогоор үйл ажиллагаагаа явуулж байгаа бол 2 дахь салбар 50-60 хүнийг хэвтэн эмчлэх хүчин чадалтай. Одоо тус эмнэлэгт уламжлалт ангаах ухааны 5 төслийн аргаар нуруу, нугас, дотор, үе мөчний өвчнөр ангаахаас гадна мэдрэл, харшил, хүүхэд эмэгтэйчүүд гэсэн 5 чиглэлээр эмчилгээ үйлчилгээг үзүүлж байна. Уламжлалт болон мэдрэлийн чиглэлээр болцсон эмчилгээ онцлогоо хийгдэж байна. За энэ дунд болохоор үе мөч, нуруу нугасны суул, нурууны гэмтэл, харуултын дараах нөхөн сэргээл, мөн дотор 5 6 сар хэрэгтний эмчилгээ онцлогоо хийж байгаа. Уламжлалт ангаах ухааны бүхэл цогцын онол буюу одоо хүний биеийг ямар нэгэн байдлаар нурууны өвчний дангаар нэмжлэхгүйгээр бүхэл биеэр цогцоохон бүх цөөрийн нэмжлэгээр онцлогтой байгаа. Тэгээ уламжлал Европ эмчилгээ хавсарч эмчилж байна. Тэгээ нурууны цагаан судлуудаар хавсарч одоо бүх дотор хэрэгтний эмчилгээгээр бас маш их давуу талтай. Монгол улсад 100 мянган хүн амт жил бүр 290 хүн шинээр харвалтад өртөн. Үүнээс болж жил бүр 49 хүн нас орж Монгол улс дэлхийд өндөр харвалттай орны тоонд багтах болсон. Гэтэл харвалтад хүрэгдэг эрсдэлт хүчин зүйл нас орж байгаа хүний тоогоор дэлхийд дээгүүр бичигдэж байгаа манай улсад харвалтын дараах эмчилгээ үзүүлдэг газрууд хүрэлцээгүй байдгийг албаны хүмүүс хэлдэг юм а. Тэгвэл тулгамдаад байгаа харвалтын дараах эмчилгээ үйлчилгээгч ганцхан эмнэлэг цогцоор нь үзүүлж байна. Харвалтын дараах саас ажилтныг тус эмнэлгийн мэрэгсэн эмч нар тусгайсан эмчилгээ төлөвлөн цогц үйлчилгээ үзүүлдэг бөгөөд эмчилгээний үр дүнд хөл дээр нь босгосон 100 үйлчлүүлэгчид байдгийг ч энд дурдах нь зөв хэрэг юм а. Монголд яг зөнхлөд байгаа үйлчлэх юм бол одоо энэ харуулт байна. Нэг номерын асуудал нэлээ харуул. Тэгээ манайх бол яг тэр харуултад зориулаад бүр тусгай 15 ортой тасаг нийцсэн байгаа. Зөвхөн тэр харуултаар дагнаж уламжлалт эмчилгээ хийдэг. Харуулт болон харуултын дараах үлдэж саа саажууд болон гурвалсан мэдрэлийн өрөөсөл мөн 5 цус 6 сав эрхтний хууч ахлах өвчнүүдийг бас онцлон эмчилж байгаа. За сүүлийн үед тархины судасны найрсал толгой өвдөлтөнд удаан хугацаагаар өвчин амдаах эмх хэрэглэснээс
мөн одоо тархинд судасны шимт хижээлийн дутагдал, за хүзүү нурууны булчингийн чангалаас үүдэн, за тархины судасанд болохоор одоо сав гэх хэлбэр буюу судасны бүгдөрлийн харуулт одоо сүүлийн үед залуучуудад маш илүү тохиолдож байна. За харуултын дараах шимэгдэлт эмчилгээ хийгдснээс хойш 5-аас 10 хоногийн хугацаанд яаралтай нөхөн сэргээх эмчилгээг болоод хийлгэх шаардлагатай байдаг. За ингэснээр за эд эсийн маань нөхөн сэргээх процесс бол маш хурдан байдаг. За манайх бол ерөнхийдөө уламжлалт эмчилгээ, за Европ эмчилгээг бол хавсарч хийдэг байгаа. За дээрэс нь хануур хорхоо эмчилгээг бол бас давхар хийгдэж байгаа. За хануур хорхоо маань өөрөөсөө гивидин, гиалурадаза, холин экстраза гэсэн үндсэн 3 ферментийг бол ялгаруулдаг байгаа. За энэ фермент маань хүний биед байх 150 гаруй дааврыг бол идэвхжүүлж өгснөөр төвийн болон захын судасны цусан хангамжийг сайжруулах мөн бодисын солилцоог бол маш сайн эрчимжүүлж өгдөг байгаа. Нуруу нугас, үе мөч дотор мэдрэл болоод харуултын дараах нөхөн сэргээх эмчилгээгээрээ ганцхан эмнэлэг хэдийн танигджээ. Ингэхдээ уламжлалт эмчилгээг физик эмчилгээтэй хослуулан орчин үеийн дэвшилтэд тоног төхөөрөмжийг эмчилгээ оншилгоонд ашигладагаараа давуу талтай. Өдгөө тус эмнэлэгт хэвтэн эмчлүүлэн эрүүл сарвал болсон үйлчлүүлэгчид ч олон байгаа юм аа. Над нь би үнэхээр хүний гарт хэцүү ирсэн, их хүнд ирсэн. Өстой хүнд ирсэн. Энэ хүүхэд намайг их сайхан болгож өгсөн. Би их баярлдаг эмээ чинь. Одоо эдний үйлчлэгээ яг одоо харьцаач ганц улын эмчийн харьцаа үйлчлэгээр үнэн сайхан шүү. Энэ онд одоо улам л их сайхан ажлууд нь бадарч энэ хүүхдэх гоё яваасаа ерөөцөндөө эмчтэй их баярлж байна нэмэн. Захны болоос ирсэн. Тэгээ одоо энэ 20 он ч юм уу 25 он болж байна нийт. Одоо 5 он мөрөгтэй. Одоо дахиад 10 хоног хэвтэн. 4 мөчнөөс болорсон. Мэдээг 6 сар болж байгаа. Одоо эмчилгээний үр дүн хэр байна? Одоо энэ үр дүн янз бүр гоё эмчилж байна. Манай эмчнэр өөрсдөө баярлж байна. Мэдэгдэж л энэ одоо гар өрн хөдөлдөг байсан хөдөлж байна. Хоолонд найхт иддэг байсан хоолонд орж байна. Царай зүсмсүн цайхан засарж байна одоо бол. Ганцхан эмнэлэг нь уламжлалт анагаах ухааны 5 дэлхийн аргаар эмчилгээ үйлчилгээ үзүүлдэг. За үүнд ган болон мөнгөн зүү, цахилгаан зүү, хануур, самсаруул, шарлага, бөмбөг, төөн засал, халуун чөлөө, давсан халуунжийн засал, эмчилгээний цэгэн барай, арх сүү, сүүлэн тостой бүтэн биеийн барай зэрэг уламжлалт эмчилгээг үйлчлүүлэгчтэй хүргэсээр байна. 3 дугаар тасагт маань ерөнхийдөө нурууны суулттай, нурууны усны гэмтэлтэй, 2 хөл гарлууга бадардаг, хүчүү толгойн өвдөлттэй, нойр гүйдэлтэй хүмүүс ерөнхийдөө хэвтэн эмчлүүлдэг. Тэгээ бас хаалгааны залттай хүмүүс ерөнхийдөө сүүлийн үед аягүй их ирж хэвтэн эмчлүүлж байна. Эмчилгээндээ ерөнхийдөө уламжлалт болон Европ эмчилгээг хавсран явагдаж байгаа. Уламжлалт эмчилгээндээ болохоор барай засал, бомб, төөнөр, шарлага, татлага, тэгээ ган зүг, мөнгөн зүг зэрэг эмчилгээнүүд явагдаж байна. Европ эмчилгээдээ болохоор тусал эм тариа, мэдрэлийн эдисийг сэргээх тусал эм тарианууд ерөнхийдөө явагдаж байгаа. Тэгээд сэр болон их биеийн ясны хугарал байхгүй бол манайд ерөнхийдөө ирж хэвтэн эмчлүүлж болно. Ганцхан эмнэлэг жилдээ 1000 хүнийг онцлон зөвлөгөө өгч, жилд дунджаар 600-аас 700 орчим хүнийг хэвтүүлэн эмчилдэг байсан бол өдгөө тус эмнэлгийн үйл ажиллагаа өргөжин хүчин чадал нь 3 дахин нэмэгдэжээ. Үйл ажиллагаа нь өргөжин дэлхийн хэрээр үйлчлүүлэгчтэй үзүүлэх эмчилгээ оршилгооныхаа нэр төрлийг ч нэмэгдүүлэх зорилго тавин ажиллаж байгаа юм. Яг сүүлийн үед одоо энэ нурууны усны суулт одоо яг нөгөө хүнд зогсоо сумгаа ажилладаг хүмүүс ерөөсөн нурууны морилт суулт одоо дискний зүлхийлтийг тавиулдаг гентро массажууд маш их уламжлалт яг хүний гар болгонгаа маш хамгийн сайн массажлдаг байгаа яг маш сайн мэдэрч тэрүүн дээр хавсраад бас энэ Европ одоо гентро массажны цахилгаан аппаратуудыг маш сайн нэмж өгсөн байгаа. Тэр аппаратууд зөвхөн массаж цахилгаан массаж хийхээс гадна давхар температурын туяаны улаан туяагаар шаарж ямар нэг арьсны зүйлийг өөрчлөлт бас давхар дарж өгдөг. Тийм онцлогтой аппаратууд маш ирсэн байгаа. За мөн харуултын дараах нөхөн сэргээлтийн тал дээр их юм бол яг дөрвөн өчнөршин зэрэг одоо тогоор зохиж төв мэдрэл рүү сэтэлтэй гэж дөрвөн өчний одоо саас аашилтыг маш хурдан арилгах дамаа тэр тусмаас шин сэргээс харуулттай хүмүүсийг маш хурдан сэргээх тийм аппаратууд нэмэлтээр оруулж ирсэн. За манай шинжилгээнүүд бол ерөнхийдөө цус шээсээр авж байгаа шинжилгээнүүд бол бүгдийг авч байна. Мөн сүүлийн эхо аппаратууд хатаар одоо хэвлийн болон сүрх бусад бомбо болчихгоо яг аппарат яг шинжилгээнд бол хийгдэж байгаа. За манай лаборатори нь бол